Pro Production-ы бүтээл. За одоо UB Comedy Club руу орцгооё тэрэ. Одоо мөн манай өнөөдрийн оройн шоу маань эхлэх гэж байна. Тэгээ одоо би өнөөдөр гарна. За, оръё. Сайн уу? Найзынх нь нэг өдөр. Аа. Найзынх нь хөрөг нэвтрүүлэг, хөрөг мөрөг гэх. Хүн дүүрсэн юм шүү те. Амар те. Одоо баяраа байна шүү. Баяраа байна. Ангараг нээсэн. Цаа чинь нэлийн удаан нээсэн, 20 гаруй минут нээсэн. Тэгээд одоо баярын араас Мөнхбат. Мөнхбат аа? Тийм үү? Мөнхбат ирсэн байгаа энэ сууж. Тэгээд Мөнхбатын араас чи гарч байгаа. Очроо. Очроо. Тий, очроо эсвэл чи заагаа. Манай арын өрөө бол иймэрхүү л хэдэн. Тэгэл гарах ар арынхаа ээлжээ хүлээгээл тэгэл 3 дахь, 4 дахь, 5 дахь хагас сайн 4 өдөр тоглолт явдаг. Тэгээ нэг дэхэд болохоор open mic явдаг. За, манай Ангараг орж ирж байна. Чи явж байгаагүй юм уу? Манай Гоо доош доош гараад. Тийм үү. Зэрэг гоё юм Ангараг. Янз. Янз юм. Зориг өрий бүгдээрээ. Зори! Сайн байцгаана уу? Өчигдөр алга ташийн бүгдээрээ. Сайн уу бүсгүйчүүдээ? Мартин 8 юм ааш. Энэ дунд нараа яаж хийж байгаа ороод ирчих юм аа. Яа, за ямар ч сайхан байлаа. За, ингээ өнөөдрийн тоглолт дууслаа. Баярлалаа. Ингээл орой ингээл өдөржин ингэж явж байгаа л орой клуб дээрээ ирээл тийм гоё мэдрэмжийг авд юм да. Хамаг стресс тайлагдаал. Энд ч гэсэн үзэж байгаа одоо манай UB Comedy-г зорж ирдэг үзэгч нар маань дандаа бас өдөржин ажилдаа ингээл гэж явж байгаа л орой клуб дээр ирж манай тоглолтыг үзээл бүгд стрессээ тайлдаг. Энэ бол үнэхээр аймар гоё газар. Баярлалаа.